үзэгчтэй мэдээ үргэлжлэн хүрчээн. Тэгэхээр бидэнтэй ярилцахыг одоо манай студид Raffles Олон улсын институтын захирал Ноён Вернон Сим хүрэлцэн ирсэн байна. За цаг цав гаргаж хүрэлцэн ирсэн танд их баярлалаа. За Их Британий бакалаврын зэргийг одоо Монголд олгож байгаа тухайн мэдээллийг та бол манай үзэгчтэд өнөөдөр хүргэх гэж бодож байна. А ярилцлагынхаа эхэнд та бидэнд болоод манай үзэгчтэд өөрийгөө тавчхан танилцуулбал. Good evening. Today we have a director of Raffles International Institute, Vernon Sim. We have in our studio. Thank you for coming. And before our interview, we would like you to hear about yourself. And please introduce yourself to our viewers. And also, how long have you been working here in Mongolia? Yeah. Okay. As you said, my name is Vernon Sim. I'm from Singapore, and I've been in Mongolia for only 2 years. 2 months. Sorry. Uh-huh. 2 months. Yes. So, I don't know much about Mongolia at the moment. I'm learning a lot, and I find that it's a land of two opportunities. I have about 20 over years of experience in education. So I've worked in many big education companies in Singapore. Сингапурын боловсролын салбарт өөрхөн туршлагыг одоо Монгол Монголын Raffles Institute-д дамжуулан оюутнуудад хүргэхээр ажиллаж байна. Raffles Олон улсын институтыг оюутнууд яагаад сонгох ёстой вэ? Та тодорхой шалтгаануудыг нэрлэвэл онцлог бөгөөд давуу тал гэвэл та юуг дурдмаар байна вэ? Okay. What is the key advantages of Raffles International Institute and why Mongolian students and parents have to choose Raffles Institute? Okay, Raffles is very different from other institutes in Mongolia. Raffles олон болохоор бусад сургуулиудаас маш олон ялгаатай давуу талуудтай. 12 жилийн өмнө бол Монголд хууль ажиллагаа нэгсэн байгаа. Манай бүх хичээл 100% англи хэл дээр заагддаг. This is very important. Because the world's business language is English. Дэлхийн бизнесийн хэл бол англи хэл. Тэгээд англи хэл дээр хичээл орж байгаа нь болохоор маш том давуу тал. All international. And энэс гадна манай заадаг багш нар маань болохоор 100% гадаад багш нар байдаг. Олон улсаас ирсэн. Нэгч монгол багш байдгүй. Тийм дэлхийн өнцөг булан бүрээс ирсэн багш нар байгаа. Оюутнуудтай гэвэл бусад одоо институтаас ямар давуу талыг олгож байна? Сургалтын чанарч гэдэг юм магадгүй одоо төгсөгчдөд нь олгож байгаа давуу тал гэвэл. Okay, what are the key advantages of Raffles International Institute? Raffles is offering a British bachelor degree from Northumbria University. Raffles Institute болохоор Их Британий Northumbria их сургуулийн бакалаврын зэргийг оюутнуудаа олгодог байгаа. And having a British bachelor degree means that the degree is recognized globally. Их Британий бакалаврын зэрэгтэй байна гэдэг нь та дэлхийд хүлээн зөвшөөрөгдсөн, дэлхийн ямар ч орнд хүлээн зөвшөөрөгдсөн бакалаврын зэрэгтэй болно гэсэн үг. Employers will employ you. Тийм та төгсөөд Их Британий бакалаврын зэрэгтэй бол төгсөөд дэлхийн хаанч ажилласан таныг ажил олгогчд болон эсвэл дэлхийн шилдэг ихтэй сургуулиуд таны дипломыг хүлээн зөвшөөрөх болно. Их Британий одоо их сургуулийн бакалаврын зэрэг олох хөтөлбөрийг хэрхэн хэрэгжүүлж байгаа вэ гэдэг талаар манай зочин бас өгчтэй мэдээлэл өгөөл. How are you delivering the Northumbria British Bachelor Degree Program right here in Ulaanbaatar, Mongolia? Okay. This is actually very unique. Because we are offering a blended learning. Part of it is online and is taught by Northumbria University professors. Зарим хэсэг нь болохоор яг онлайнаар явагдаг. Одоо Northumbria их сургуулийн профессоруд онлайнаар манай оюутнуудад онлайн видеогоор дамжуулж хичээл заана гэсэн үг. А зарим хэсэг нь болохоор яг манай сургуулийн багш нар кампус дээр хичээлэг орж байгаа. So students will learn from the best of both worlds. They have someone here to guide them. Оюутнууд болохоор Northumbria сургуулийн профессор багш нараас онлайнаар сурж байна. А бас дээрэс нь Raffles-ийн багш нараас кампус дээрээ яг нүүр нүрээ тулаад хичээл заалгаж байгаа. Raffles Олон улсын институт өөр ямар хөтөлбөрүүдийг оюутнуудад болоод ажиллангаа сурж байгаа гэдгээр хүмүүст олгодог вэ? What are the other programs that you that Raffles offer to Mongolian students or working adults? Okay, besides the bachelor programs from Northumbria, which is in business, interior design, бакалаврын диплом олох хөтөлбөрөөс гадна ер нь манай бакалаврын хөтөлбөр болохоор бизнесийн 3 анги, дээрэс нь дизайны 2 анги таагаа. Энэ хөтөлбөрөөс гадна бид нар англи хэлний хөтөлбөртэй
Танаас сургуулийн хөгжлөлт эсэгчдтэй за тэтгэлэг эсвэл ямар нэг онцгой санал тавьдаг уу? Do you offer any kind of scholarship or a special offer to students? Okay, we want to give an opportunity to all students to study. Бид нар юу сурч байгаа бүх оюутнуудтай боломж олохыг хүсдэг. Okay. So we are offering scholarships, yes. Бид нар тэтгэлэг олохоор болсон байгаа. Who need the support? We are offering this sort of support, like scholarships for. Raffles сурхаар болж байгаа оюутнуудад бид нар энэ зүг 50% сургалтын төлбөрөөс нь 50% чөлөөлөх тэтгэлэг олохоор зарсан байгаа. More people can participate and can get. Инженери бид нар аль болох олон оюутнуудыг Raffles сурах боломжтой байгаасаа гэсэн үгнээс энэ тэтгэлийг зарсан байгаа. Raffles оюутнуудад төгсөөд чадварлаг одоо ажил боловсон хүчин болох мөн дээрээс нь үргэлжлүүлээд гадаадд одоо мастер хамгаалагч байгаа хүмүүст яаж тусалдаг вэ? How do you prepare your graduates for their further studies or like for their further work career? Our professors in Ulaanbaatar, they are very very supportive of students. At the end of their course, students will need to, at the end of the advanced diploma, they will need to submit portfolios for entry into Northumbria's bachelor degree. So our lecturers will actually help the students put together the portfolio, especially the design portfolio. Raffles болохоор ихний 3 жилийн хөтөлбөр байгаа. Ихний 2 жилээ дуусаад Сингапурын advanced diploma авна. Тэрийг өргөжлүүлээд Их Британий бакалаврын диплом авдаг байгаа. Тэгээд ер нь энэ 2 жилийн төгсгөлд байна уу, 3 жилийн төгсгөлд байна уу? Багш нар маань оюутнуудыг CV-гээ бичих, портфолиогоо бэлтгэх зэрэг маш олон зүйл бэлдээд ер нь сургуулаа төгсгөхөд аль хэдийн ажилд ороход бэлэн болцсон байхаар бүх зүйлийг бэлдүүлдэг аа. За нэгтэй сургуульд одоо хэлсэн орох гэж байгаа оюутнууд болоод эцэгчүүдэд хандаж ярилцлахад төгсгөлд юу хэлмээр байна та? At the end of our interview, do you have anything to say to Mongolian parents or students who are ready to pursue their higher education? Okay, there are two things that are very important that I would like to share. One is an education in English. Нэгдүгээр нь болохоор англи хэл. If you want to be hired by multinational companies, if you want to do business with companies, the language of business is English. Хамгийн ихэнд бол англи хэл дээр шаардлага тавьдаг. Тэгэхээр Raffles сурсанаар таны англи хэл дээр бол санаа зовох шаардлага болно. Хоёр дахь том зүйл гэвэл бидний амлаж чадах зүйл бол дэлхийд хүлээн зөвшөөрөгдсөн бакалаврын зэрэг юм. University degree will allow you to go into many universities. Northumbria буюу Их Британий бакалаврын зэрэг нь таныг өргөжлүүлээд мастера хаан хийх чинь хамгийн том давуу тал болно. Right. So өргөжлүүлээд ажил хийхэд your kids, your children a chance to have a better future. Тэгэхээр өөрийнхөө хүүхдүүдэд та ирээдүйд илүү сайн боломж олохын тулд Raffles International Institute-ыг сонгороо, тэгээд Их Британий бакалаврын зэргийг сонгороо гэж хэлмээр байна. Баярлалаа, бид ярилцлага цагийн түрээд дуусчихна. За үзэгчдээ өнөөдөр Raffles Олон улсын институтын захирал Vernon Sim үзэгч та бүхэнтэй ярилцлаа. Тэгээд Их Британий бакалаврын зэргийг Монголд хэрхэн олгож байгаа юм бэ гэдэг болоод Raffles Олон улсын институтын тухай үзэгч та бүхэн бас мэдээлэлтэй болсон байх гэж найдаж байна. Монгол үйл ажиллагаа явуулаад 12 жил болж байгаа ийм институт гэдэг талаарх мэдээлэл үзэгч та бүхэн бас авсан баха. Энэ цагийнхаа мэдээллийн хөтөлбөрийг бид энэ түрээд өндөрлүүлж байна. Анхаарлаа хандуулж хамт байсан үзэгч та бүхэн баярлалаа. Орой 19 цагийн эхлэмтэй хөтөлбөрөөр эргээд уулзлаа. Түр баяртай үзэгчдээ.